Аливаа улс орны хөгжил залуусын хөгжлөөс шууд шалтгаалдаг. За, би залуу манлайл хөтөлбөрийн төгсөгч Зориг сан Монголын залуучуудыг хөгжүүлэх дэмжих замаар Монголын боловсролын хоосон орон зайг нөхдөг. Зориг сан миний хувьд. Зориг сан миний хувьд. Зориг сан миний хувьд. Зориг сан миний хувьд боловсрол. Хамт олон. Итгэл. Залуусын ирээдүй. Тиймээс Зориг сан ихэнх хөтөлбөрүүдээ залуучуудын боловсролыг дэмжихэд чиглүүлж улмаар чадвартай, идэвхтэй, ардчлалын төлөө сэтгэлтэй иргэдийг бий болгохын төлөө ажилладаг. Би Young Scholars Program-ийн төгсөгч. Энэ хөтөлбөр нь миний гадаад их сургуульд суралцах мөрөөдлийн хамгийн анхны алхам байсан. Ийм ч учраас энэ хөтөлбөрөөр дамжуулж олон залууст би тусалж байгаадаа маш их баяртай байна. Зориг сан миний хувьд. Зориг сан бол миний хувьд хамгийн сайхан дурсамж. Ардчлал. Нөхөрлөл. Эерэг цэнэг. Манай хөтөлбөрт хамрагдсан залуус олон салбарын талаар ер нь цогц мэдлэгтэй болж нийгэмд тулгамдсан асуудлуудыг өөрсдийн санаачилсан төслөөр дамжуулан шийддэг нь үүний бас нэг жишээ юм аа. Би байгаль орчны манлайлагч хөтөлбөрийн төгсөгч. Зориг сангийн хөтөлбөрт хамрагдсанаар надад маш олон боломж, үүд хаалга нээгдсэн. За, мөн олон салбарын найз нөхөдтэй болоод танилынхаа үрээ тэлсэн. Зориг сан миний хувьд өөрчлөлт. Зориг сан миний хувьд боломж. Зориг сан миний хувьд амжилтанд хүрэх гүүр. Би Зориг сангийн нэрэмжит тэтгэлэгт хамрагдаж байсан. Уг тэтгэлэгт хамрагдсан нь амжилтанд хүрэх эхлэл нь байсан юм аа. Зориг сан миний бодлоор. Зориг сан миний хувьд. Зориг сан нь миний хувьд хариуцлага. Суралцах цонх. Хөгжил.